In India there is a proverb says Энэтхэгийн нэг зүүр үг байдаг. every animal has its tail measured. Амьтан бүр өөртөө тохирсон хэмжээний сүултээ байдгаа гэсэн The үг. nature doesn't give it elephant's tail to a lamb. Ягаад гэвэл байгаль одоо жишээ нь зааны сүлийг хурганд Which it өгөхгүй. cannot carry. Ягаад гэвэл тэр хураг тэр зааны сүлийг авч чадахгүй шүү. So your load is just like a tail. Тэгэхээр танд одоо учирж байгаа саад бэрхшээлч үрдэл таны сүүл шиг. You can definitely carry. Тэгэхээр та тэрийг яг авч чадах болоод л тэр саад бэрхшээл байгаа гэсэн үг. Whatever you think is load, you can wag it easily. Та юуг л ачаа дарамт гэж бодон та тэр яг нөө сүүлээ шаргануулдаг шиг тэгж чаднаа л гэсэн үг. Means it's not a big problem. Mostly the problem is in our mind. We think Тэгээ тэр нь тийм ч том асуудал байдаггүй. Бид нар том асуудал гэдгийг сэтгэлдээ л It's a big үүсгэсэн problem. байдаг. Сэтгэлдээ л бид нар томруулсан байдаг. in Patanjali Yoga Sutra, he called it Patanjali Yoga avirati, Sutrad means Гардаг. unable to enjoy anything. Юунд ч баярлж хөөрж чадахгүй байх гэж хэлдэг. Inability to enjoy. Баярлж хөөрж чадахгүй байх. I remember one of my classmate friend in the school. Нөө сургуульд манай ангийн нэг хүүхэд байсан. He got a radio for his birthday present. Тэгэд төрсөн өдрийн бэлэг болгож нэг радио тэр хүүхдэд өгсөн нэг хүн. And he would go on changing stations. Тэгээд тэр хүүхэд тэр радиогийн асаагаад тэгэд бүх тэр радио долгионуудыг ингээл тасралтгүй солиол байсан. Constantly. Бүр You know, he тасралтгүй. would tune to one station and one song Нэг and радио music would долгионыг come. тааруулаад You тэгээд would нэг not even хөгжим listen to that сонс music. явж When эхлэнгүүд four lines солиол and өөр everybody, all our дараагийн friends would радио sit дээр and would дараагийн be very радион interested дээр to listen. тэгэд найзууд нь нөгөөс дуугийн сонсгол нөө радиогийн шохорхол тэнд цуглаад дууг To that сонсгол music, but he гэдэг. would change by the time. Тэгээ яг тэр хүмүүс сонсох гэхээр л дараагийн долгион руу тааруулаад. He would go on changing the station constantly. So you Тэр ерөөсө бүх долгионыг тасралтгүй ээлжилж тавиал солиод don't enjoy байсан. any music anywhere. Тэгээд тэнд явж байгаа аль ч дууг сонирхгүй альнаас нь ч таашаасан юм байхгүй зүгээр л ингээл долгионоо л солиод байсан. Because the mind think maybe that station has a better song. So you Ягаад гэвэл сэтгэл нь дараагийн радион дээр өөр гоё дуу явж байгаа бахаа гэд You хэлээд turn байгаа there, учраас. and then Тэгэл тэр радио долгионыг солиод байгаа юм. go on like that. Яг ингээл цаашаа яваад идэг. I heard of someone who said they went to restaurant by restaurant looking Надад бас нэг хүн хэлжсэн. at the menus. Нөгөө ресторанаас ресторан руу ингээл менюг нь хараад юу идэхээ мэдэхгүй яваал They идэг. couldn't make up their mind what they should eat. Юу идэхээ мэдэхгүй. It's Менюг almost л like хараад that. яваад идэг. Inability to enjoy Яг anything. энэ шиг юунаас ч ингэж таашаал авч чадахгүй байгаа юм. When you are sitting in the beach here, think of Hawaii. When you go Та to энд далайн ирэг дээр сууж байгаа хэрнээ Хавай явах юмсан Хавай нэлээ гоё байхаа гэл. Hawaii, you think of Switzerland. When you Хавайд сууж байхдаа Свитзерланд явдаг байж. Свитзерланд нь илүү гоё байхаа гэл. sit in Switzerland, you think of somewhere else. За Свитзерланд дээрээ суучих юм бол өөр хаа нэгэн илүү гоё байх юм шиг боддог. You are in holiday now, you are thinking about holiday, what you will do next year. Та яг одоо амралтаараа амарч байгаа хэрнээ дараа жил амралтаараа юу хийх вэ гэж бодож идэг. And next year you will regret, oh, last year it was better. Тэгээ яг дараа жилийнх нь амралт болохоор өнгөрсөн жил арай илүү дээр исэн байна гэж боддог бас. Same with any job situation. Same with any marriage partners. Ажил дээр бас адилхан, гэрлэлт дээр мөн адилхан. You think the other person would have been better for me. Нөгөө хүнтэй суусан бол арай дээр байх байжээ. I'm doomed. Энд би ёстой сүрж байна гэх. I fooled myself with all the Ёстой words. I was in өөрийгөө a ёстой муу хүнтэй суугаад би тэр өдөр ёстой зөв шийдвэр гаргаагүй байна гэх. Where is joy? Баяр хөөр нь хаана байгаа юм бэ? Is it in an object or situation? Тэр баяр хөөр чинь тэр объектд тэр нөхцөл байдалд нь байгаа мó? This is a big question, right? Энэ үнэхээр том Sounds асуулт very тийм ээ. philosophical. Маш But тийм in reality, философич you see, сонсогдож байгаа. the change brings you joy, happiness. Гэхдээ яг үнэндээ болвол тэр өөрчлөлт танд аз жаргал баяр хөөргийг авчирдаг. Right? Зөв You're үү? doing something, Та ямар and you нэг do зүйл something хийж else. илаа. Тэгээд дараа нь өөр нэгэн зүйлийг хийлээ. The change seemed to bring you some thrill, some joy. Тэгээд тэр хийжсэн зүйлээ өөрчилж байгаа учраас тэр өөрчлөлт нь танд баяр хөөргийг авчирж байгаа мэт танд санагддаг.
What happens during this change? Тэгвэл яг тэр өөрчлөлтөнд чинь юу болоод байгаа юм бэ? If you observe what happens during this change, Өөрчлөлтийн үед юу болдог вэ гэдгийг та анзаарах юм бол mind has left one object. It is сэтгэлт нь яг тэр хийжсэн өмнөх зүйлээ орхилоо. not yet used to the second one. Гэхдээ яг дараагийн зүйлдээ очоогүй байгаа. In between, it Яг тэр дунд experiences that gap. тэр And the зайг joy dwells up from within us in that gap, but we think it is because of that thing. тэр нэг зүйлээ сэтгэл чинь салаад нөгөө зүйл дээр очоогүй байгаа тэр зайд таны сэтгэл баяр хөөрийг мэдэрж идэг. Гэтэл бид нар тэр зайнаас ирж байгаа баяр хөөрөө аль нэг тэр дуусгасан юм уу очоог байгаа тэр объектоос ирж гинэ гэж өөртөө бодоод идэг. We associate the joy to that thing. Бид нар өөрийнхөө баяр хөөргийг тэр ямар нэг хийгдэж байгаа зүйл тэр объект нөхцөл байдалтай холбоод идэг. And we go on with that, and then after a while we don't find that joy there. Тэгэд бид яг энэ мэтчлэн явсаар байгаад эцэст нь ямар ч баяр хөөргийг ололгүй үлддэг. Then we want to jump onto the another thing. Тэгэд бид яг дараагийн зүйлийг ингээд туршиж үзгээл өөр нэгэн зүйлийг хийж үзгээл. Another thing like Дараагийнх нь гэж joy яваад is байдаг. really nothing. Гэтэл баяр хөөр гэдэг бол үнэндээ юу ч биш. Got it? Ойлгож байна уу? Joy is nothing. Баяр хөөр бол юу ч биш. It Ямар is нэг зүйл биш. the no thing that you experience in between things that brings us joy. Баяр хөөр гэдэг бол ямар нэг зүйл биш, харин тэр ямар нэг хоёр зүйлийн хооронд мэдрэгддэг тэр зүйл. And experience of this no thing Тэр юу ч бишийг мэдрэх нь is yoga, is йог meditation, юм. Тэр чинь бясалгал. is spiritual practice, Энэ бол оюун санааны дасгал. is nirvana. Call Тэр бол whatever. нирвана. Та юу ч гэж дуудсан болно уу? Transcending, going within, Дотгошоогоо even for a орох few minutes. хэсэг хугацаанд. Now, even there are obstacles. Тэгээд дотгошоогоо ороход хүртэл бидэнд цаад бэрхшээл байдаг. You sit with eyes closed and 100 thoughts come, all unwanted Та ингээл sуугаал бясалгаал нүдэн анилаа 100 бодол ороод ирнэ. images, all the past, 100 дүр зураг ороод all ирнэ. the future Бүхэл plans. өнгөрсөн бүхэл ирээдүй орж ирнэ. They bombard your mind. What to do now? Таны оюун бодлыг чинь таны сэтгэлийг өстө бөмбөрдөж өгнө. Одоо тэгээ яах вэ? Feel like opening your eyes and switching on the TV. Одоо яах вэ? Нүдэн нэгээл телевизэн Yes, you can хасаагаал see something ямар over нэг юм there. үзэх үү? Тэнд ямар нэг юм байгаа гэл нөө зургатаа хасан шүү дээ. See a new soap opera there. Шинэ гоё савнгийн Not дойр watch the гарсан same байна old, гэл. the repeats inside. Тэр дотор дандаа л болж идэг тэр нэг хуучин нүдэн анаал суухаар байнга л болж идэг тэр нэг давтагддаг тэр хуучин ямиг үзэж яхаар тэр гоё шин Wherein савнгийн you дойр are not even үзээ. watching. You become a part of it. Тэгээ тэр та яг тэр савнгийн дойлоо үзэж явахдаа зүгээр үзэж байгаа биш та бүр тэрнийхээ нэг хэсэг болчдөг. What to do? Одоо яах вэ? There you can attend to breath. Энд л та амьсгал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Because breath is the link between body and mind. Ягаад гэвэл амьсгалтай нь таны бие сэтгэлийн холбоос байдаг. That is in between thing. Энэ бол дунд нь хооронд нь байдаг зүйл. You know, if you cannot attend to mind directly, through breath it becomes easier. Тэгэхээр та сэтгэлээ шууд сэтгэлдээ нөлөөлж чадахгүй байгаа бол амьсгалаараа дамжуулж түнд хүрээ. Deeper breaths. Гүн гүнзгий амьсгалаар дамжуулж. Or do something that brings you boredom. Эсвэл таныг уйтгарлуулах ямар нэг юм хий. You know, one of the things we resist in our life is boredom. Бид амьдралдаа нэг хамгийн их эсэргүүцдэг нэг зүйл бол уйдах. You know, boredom has a secret. Уйтгар гоо нэг өөрийн гэсэн нууцтай та мэдхүү. Boredom is the key to love. Уйтгарлах бол хайрлах нэг шалтгаан байдаг. There Хайр is бол one thing common between boredom and love. тэр уйдах хайр хоёрт нэг нийтлэг зүйл байгаа.
You know what is that? Тэр нь юу гэдгийг мэдэх үү? Repetition. Давтамж. When someone is in love, they go on saying, I love you, 100. Хин нэгэн дурлсан үедээ, хин нэгэн хайртай үедээ би чамд хайртай, би чамд хайртай, би чамд хайртай гэж давтаад байдаг. 100 удаа давтаж хэлдэг, маш их удаа давтдаг. When you get a card, Valentine's Day is not very far away. You will see that love is not written just once. You write so many times. Та ингээд нөө Валентины баяраар жишээ нь ингээл хайртай гэл нэг бичиж өгөөш. Тэгэд нэг удаа бичээд ханахгүй. Here, there. I love you. Би чамд хайртай, би чамд Love is not хайртай. satisfied by saying it once. Хайртай гэдэг зүйлийг нэг л удаа хэлэхэд сэтгэл чинь ханахгүй. It wants to say it so many times. Маш олон удаа хэлмээр байдаг. Million times. Сая удаа хэлж Repetition илэрхийлмээр is something байдаг. that is nature of love. Тэгэхээр тэр давтамж гэдэг зүйл бол тэр хайрын мөн чанар нь. Part of love. And that Хайрын is нэг хэсэг нь байдаг. the same thing that is part of boredom too. Яг тэр зүйл чинь тэр уйдгар гэдгийн бас нэг хэсэг нь байгаа юм. So if you just be with the boredom little longer and dive deep into it, Та хэрэг уйдгар гэдэг зүйлтэй арай илүү урт байгаад илүү гүнзгийд нь ороод үзэх юм бол you reach the other end, that is love. та нөгөө эрэхт нь хүрнэ. Тэр нь хайр байдаг. That was the secret that the ancient people knew. That's why they said rosary. Яг энэ нууцыг эртний хүмүүс мэддэг байсан. Whether you do Hail Mary or Om Namah Shivaya, Om Namah Shivaya. Та жишээ нь ингээл нөө Om Namah Shivaya гэж Keep doing. дахин хийгээл ямар нэг тэр зан үлийг дахин хийгээл So давтаал. bored. Бүр маш уйдгартай дахин хийгээл The secret of mantra is that тэр мантраны нууц нь тэр ахгүй юу? first and foremost you get so bored saying Хамгийн нэн тэргүүний тэр мантрагийн бидэнд мэдрэгдэг зүйл бол маш уйдгар. that Дахин хийгээл дахин давтаал. and then that boredom brings in a flood of energy, opens a flood of energy within. Тэгээд тэр уйдгар чинь таны дотоодоос оргилж байгаа тэр эрч хүч энерги чинь нээж өгдөг. And that allows the fountain of love. Then you realize that you are nothing but love. You Тэгжиж та өөрийнхөө дотоодоос ундрах тэр хайрыг олж хардаг. Та хайраас өөр юу ч биш. are made up of a substance called love. Бид хайр гэдэг бодисоор бүтээгдсэн. And when there is love, there is no obstacle whatsoever. Тэгээд та хайранд байгаа үед ямар ч асуудал бэрхшээл өөр юу ч байдаггүй. Love is that sustaining power within us Тэр хайр гэдэг бол биднийг тогтоон барих тэрл хүч байдаг. that takes us through all obstacles. Тэр биднийг бүх саад бэрхшээлээр авч гардаг. Suppose a situation is there in your job or at home. Таны You гэрт want юм уу someone to ажил change. дээр чинь ингээд ямар нэг асуудал бэрхшээл байна гэж бодъё. Та ямар нэг зүйлийг өөрчлөхийг Some situation to хүслээ. change. Ямар нэг нөхцөл байдлыг өөрчлөхийг хүслээ гэж бодъё. Just look at it with patience. Тэгвэл зүгээр л төвчээртэйгэр ханд. Don't be shaken by the situation. The first thing to overcome the obstacle is not Саад бэрхшээлийг давж тулах хамгийн ихний алхам бол тэр нөхцөл байдлыг дагж битгий ганх. to be shaken by the situation. Тэр нөхцөл байдлаар битгий ганх. Because the moment we get shaken by it, it takes longer for us to get back. Тэгэхээр бид нар тэр нөхцөл байдлаас ингээл ганхаал, найгаал, савлал, савчаад лах юм бол буцаад төвдөө ирэхэд маш их хугацааг зарцуулдаг. And just stick on to what you really want. Тэгээ яг юу хүсэж байгаагаа мэд. And it'll happen. And then going deep within. Тэгээ дотоод гүндээ So when you sit for meditation, when all these things come, та ингээд суугаад бясалгах гэж байх үед чинь эдгээр бүх зүйлс they could be attended through the breath. эдгээр бүх зүйлс тэр бодол саад бэрхшээлүүд танд ирлээ. Тэгвэл та яах вэ? Амьсгалтаа анхаарлаа хандуул. Through diet, proper food, Зөкстэй a little хоолол, exercise. дасгал хий. But too worried, just jog on the beach or just watch the sunset. Нар жаргахыг хардсан юм уу? Эсвэл далайн эргээр гүйдэх ч юм уу? And finally knowing that you're going to say goodbye to the whole stuff. Тэгэд эцэст нь зүгээр л та энэ бүх зүйлд баяртай гэж хэлээд нэг л өдөр явна гэдгээ мэдэх One day. хэрэгтэй.
Нэг л өдөр This is баяртай final, гэж isn't хэлнэ. it? Is anyone not going to say goodbye here? Энд хизээ нэгэн цагт баяртай гэж хэлэхгүй хүн байна уу? If you don't even say goodbye anyway, you will go. Та баяртай гэж хэлээгүй байсан ч гэсэн та явах цагтаа явж л таараа. That also gives us enormous strength. Энэ зүйлийг мэдэх нь танд бас маш их хүч чадлыг өгж идэг. Баяртай гэж хэлнэ Finally, гэдэг the нь repetition of the memory or the feeling of the divine. За эцэст нь тэр дурсамж нэ тэр тэнгэрлэгийг мэдэрсэн мэдрэмж тэр дурсамжийг дахин давтах. That's why it's called mantra. They call that as mantra. Энийг мантра гэж нэрлэдэг. That which energizes your system. That would help. Таныг тэр энерги ирч хүчээр тэтгэж байгаа тэр зүйл тэртэн танд туслана. Singing. Дуулах That would help. танд бас Any туслана. questions you have? Асуулт байгаа юу? Will the healing breath help to heal the severe trauma from childhood? Хүүхэд наснаас үлдсэн тэр маш ноцтой тэр сэтгэлийн гэмтлийг энэ амьсгалаар дамжуулж ангааж болох уу? Definitely. Гарцаагүй You know, болно. the impressions in the mind can be healed through the prana, life Сэтгэлд үлдсэн сэтгэгдлүүд бидний амьдрах хүч буюу пранаар force. эмчлэгддэг. Mind is nothing but energy. Сэтгэл энерги, And body is also energy. биеч бас энерги, And breath is also energy. амьсгалч мөн энерги. So the events in the mind can be erased by the power of the breath. Тэгэхээр сэтгэлд болж байгаа альва үйлдэл амьсгалын хүчээр идэгдэг, угаагддаг. Certainly. Тэр амьдрах хүчээр бидний биедэх тэр пранаар идэгдэг. Энэ бол гарцаагүй зүйл. Why there is sickness? Why there is doubt? Яагаад эргэлзээ гэж байдгийм бэ? Яагаад өвчин гэж байдгийм? Why there is problem? Why there are Асуудал obstacles in the бэрхшээл world at the гэж first place, яагаад right? байдیں۔ To glorify health. Яагаад гэвэл тэдгэр чинь таны эрүүл байх гэдэг тэр зүйлийг чинь илүү хүчрэхэг болгохын тулд. Suppose there is no sickness at all, who would care for health? Хэрвээ өвчин гэж байдаггүй байсан бол хэн эрүүл мэндэд санаа тавина гэж. How would you even know health? Ер нь тэр эрүүл мэнд гэж зүйлийг хинч мэдэхгүй байна үстэ хэрвээ өвчин байхгүйсэн бол Opposites are there to make you aware of each other. эсрэг чанарууд таныг ухааруулж таниулахын тулд байдгийн. Do you see what I'm saying? Ойлгож байна уу? Health and sickness, Эрүүл мэнд ба өвчин, light and гэрэл darkness, ба харанхуй, good and bad. сайн All муу. these opposite Энэ бүх values, эсрэг they тесрэг glorify each other. бие бинийгаа улам хүчрэхэг болгодог. They make you aware of each other. Аль алийг нь танд танихад тусалж яадаг. I cannot say glorify each other. They only glorify that is good. Яг энэ эсрэг тесрэг бие бинийгаа хүчрэхэг болгоно гэхээсээ илүүтэй сайн зүйлийг хүчрхэгжүүлж идэг тэр эсрэг тесрэг нь. They Сайныг make you хүчрхэгжүүлж. aware of, bring the knowledge of the other. Тэр танд одоо эсрэг тесрэг зүйл мэдлэгийг өгж идэг. Нэг зүйл нь байж ч нөгөөгийнх нь мэдлэг танд төрж идэг. Now, instead of asking why they are there, Яагаад эсрэг тесрэг байдгийм бэ гэж асуухын оронд we see that it is there, na? эсрэг тесрэг зүйл амьдралд байдгийм байна гэж Then хараад how do we deal with it? зүгээр эдгээрийг яаж давж тулж шийдвэрлэх вэ This is wisdom. гэдэг чинь л ухаарал. See, animals don't have a freedom. Амьтад эрх чөлөөгүй The байдаг. nature runs Тэд their life. байгалийн эрхээр But амьдардаг. human beings, we Харин have freedom. хүнд эрх чөлөө Devotion байгаа. is nothing but our nature. Чин бишрэл бол бидний мөн чанар байдаг. The love for the all, for the infinity, Тэр зах хязгааргууд, тэр бүхэнд you call it devotion. хайрлах хайрыг чин бишрэл гэдэг. The love for young children, you call it affection. Нялх хүүхдийг хайрлах хайрыг бид хайр гэдэг. Lovers Инрэх сэтгэл гэдэг. of your age or your this thing you call love. Та өөрийнхөө үеийн хүнийг тийм ээ хосыгоо хайрлах хайрыг бид хайр дурлал гэдэг. And then for elders, we call it respect. Харин ахмад насныг хайрлах хайраа бид хүндлэл гэдэг. And what do you call that love that you feel for the totality of all? Тэгвэл энэ бүхнийг агуулсан тэр бүрэн бүтнийг хайрлах хайрыгаа та юу гэж нэрлэх вэ?
That you can call it devotion. тэрийг чинь л чин бишрэл гэдэг. You put all Эсвэл these things together. та энэ бүхнийг And if you want to have a нэгтгээд name, энэ бүхнийг нэгтгсэн хайрыг та ямар нэг нэрээр нэрлэмээр байх юм бол you can give it devotion. тэрийг чинь чин бишрэл гин. Guruji, what do you say to Guruji. people who want to end their life because of obstacles? Саад бэрхшээлээс болоод өөрсдийнхөө амьдралыг төгсгөж байгаа хүмүүст та юу гэж хэлэх вэ? See, often people who want to end their life, they want just some sympathy, attention from you. Ихэнхдээ хүмүүс амьдралаа дуусгах нь амиа эгүүтгэн гэх үедээ өөрсдөө таны анхаарал, таны тэр нэгүсэх сэтгэлийг татахыг хүсэж идэг. Танаар халамжлуулахыг хүсэж идэг. Oh, don't go, don't do Оо that. чи When you say битгий that, ингэлдээ чи яагаад ингэж байгаа юм бэ give them a гэж. little more food to sustain for some more days. Тэгээд нөгөө бусдын анхаарлыг татаад арай илүү хэдэн өдөр амьдрах тэр хүчийг олж авч идэг. Self-pity is bad, and it is bad to encourage self-pity. Өөрийгөө өрөвдөн гэдэг бол муу. Тэгэд өөрийгөө өрөвдөж байгаагийн дэмжин гэдэг бас муу байдаг. In others. But in some subtle way, we keep to be feeding the self-pity of people. Гэтэл бид нарийн төвшөндөө тэр бусдын өөрийгөө өрөвдөхийг нь өөгшүүлж дэмжиж идэг. It's very subtle. You Энэ don't know маш when нарийн it's coming төвшөнд up. No? явагддаг. Бид нар яг хизээ ийм зүйл болж байгааг нь анзаарч мэддэггүй. Really takes some skill to deal with that Яг situation. энэ нөхцөл байдлыг давж туулж шийдвэрлэхийн тулд тийм уран нарийн чадвар хэрэгтэй. It is that intense adamancy that brings such depression in person. Тэр хүн ийм их гүн сэтгэл готролд орно гэдэг нь тийм маш хүчтэй тийм гүжүүд зүрүүд зан байдаг. They are very adamant about Тэр the way маш- things should work and the way things should happen. Альва зүйл яаж тохиолдох, яаж болох тал дээр тэр тэдгээр хүмүүс маш зөрүүдэлж, гүжүүдэлдэг. Instead of getting frustrated on that level, if they take just a dip inside and become a little calm, Тэгээд тэр зүйлд сэтгэлээр унахынхаа оронд арай илүү гүн яваад дотоод гүн рүүгээ ороод альваг өргөн цар хүрээгээр хараад and do a little meditation, баг you will зэрэг see бясалгал that хийгээд they come out of сэтгэлээ it and тайвшруулах юм бол things start resolving. тэр эдгээр бүх саад бэрхшлээсээ гараад тэр саад бэрхшээлүүд нь хэрхэн зохицуулагдаж шийдвэрлэгдэж байгааг харж чаддаг. Every obstacle can bring something great out of a person. Ямар нэг саад бэрхшээл тухайн хүнээсээ сайн сайхныг гаргаж ирэхийн тулд тохиолддог. You can open your eyes and look at the situations. Mahatma Gandhi. Та нүдээ нэгэд Махатма Гандиг бодоод үзэлтэй. Нельсон Мандела гэдэг тохиолдсон тэр саад бэрхшээлүүдийг бодоод үз. But you know, when you sustain and go through those things, Харин та тогтвортой байгаад something эдгээр big is going to come out of it. саад бэрхшээлийг давж туулсны дараа танаас ямар нэг сайн сайхан зүйл гарч ирж идэг. Just this confidence or this faith, Яг энэ итгэл. it is there, then you will see other things are not. Тэгэхээр яг энэ саад бэрхшээлийг давж гарахад минь надаас нэг сайн сайхан зүйл бий болно, сайн сайхан чанар минь хөгжнө гэсэн энэ итгэл байхад таны асуудал аяндаа шийдэгдэж идэг. They're just transitory. Тэдгээр нь зүгээр л хоромхон зуурын л байдаг.